Эй, йоу, юу вэ цан гайс? Тийжээ байна. За тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр бидний маш эрчимтэй явж байгаа цуурхал бол хаос либрик өргөжлүүлэн тоглолт байна. За тэгээд ямар сэнг бичлэгийг хийгээч чи гэсэн хүмүүс Facebook, Instagram, comment гээд хаасыг маш ихээр ирж байгаа. За тэгээд яг хичээл сургууль ажилтад авах цаад надад зав зай хараахан гарч өгөхгүй байгаагаас болоод ингээд жоохон удаа ороод байгаа юм. Ямар ч гэсэн өнөөдөр өөртөө зам гаргаад энэ хүү бичлэгээ хийхээр шийдэ. За тэгээд бичлэгээ дуусгасан цараа тэг өнөөдөр хаус флиприн сонирхолтой нэг юм бичлэр бай. Орцгаая. Зя манай хаус маань гадна талаас бол нэг юм харагдаж байна. Үзэг хүмүүсээ хэл талцчих. Ямар ч өмнөх эпизодыг үзэг бол заавал үзээрэй. За тэгээд өмнөх эпизод дээр гэрээ нэг иймэрхүү болсон. Тавтайлцуулах юм бол энд байсан хаан бол энд байсан хааныг аваад энэ дунд нь байсан 0 өрөв тэр чигтэн байх болгосон. За тэгээд ингээд кичэн юу хоёроо том өрөө хоёроо нэгтгсэн. Зак тэгээд ийшээ болох манай гараж би харах ажиллаг байгаа. За тэгээд миний өрөө гэх юм бол нэг иймэрхүү. Хүмүүс энэ гэрлийг амар гайхаад яагаад ийм гэрэл хийсэн гэдээ мэдгүй. Надалаа амар тийм нэг өвөрмөц санагдсан. Гэрийн гэрэлтлэрэл нэг дээрээс ингээд унцсан мэддик биш. Энэ бол амар гоё. Тэгээд ингээд тал тал руугаа ингээд цацарсан. Надад бол амар тийм санагдсан. Зак тэгээд дээдлийнхаа давхарлуу бол би ерөөсөө юу ч хийгүү цэвэрлээс сүрж хийгээг байгаа. Ийм нэг 3 өрөө байгаад байгаа. А 0 дахь нэг 4 юм байна. Ийм 4 өрөөг өнөөдөр би янз цэвэрлэн. За тэрнээс өмнө газ хэдүүлээ. Яг үрдэх бичлэгийн комментуудыг би бүгдийг нь уншаад учраас яг 500-600 коммент байсан. Маш их коммент байсан. Би бүгдийг нь уншах үнэхээр амжаагүй. За гэхдээ их их комментуудыг уншихаар тэд нар юу гэсэн байсан бэ гэхэлээ том брэндөө хивс тавиач гэсэн байсан. За тэгэхээр тэрийг хэдүүлээ хийц. А тий. За эхээс харж байгаад иймэрхүү нэг олд стайлны юу бол надад амар таалагдахгүй байгаа ба. За манайх ч ерөнхийдөө нэг цайвар өнгөтэй гэхэлээ 2 hours later бүр нэг тийм нэг дээрээ миний нөгөө байшингийн гол зорилго бол модерн байх хэвээр. Тэгэхээр модерн гэдэг галтаад байгаа юм шиг санагдчлаа л да сайн болохоор. А би нэг өөрөө өрөөндөө аваад тавьчих тийм лүү. Наагаас өрөөндөө хийв сар тавьж гэсэн юмсан. Энэ тавиад. Virginia Spy Manny тарчаад нэг хоёрыг авчих тийм лүү. Ингээд эсвэл ингээд хоёр тавьдаг гэж за энийг буцраад шийд үзье. Тэгээд энэ яа тээ. Оо энэ дэч юм шүү. Энэ надад таалагдчихэ. За тэгээд үүндээ нэг урт rock panel. Fine large. Аа энэгээрээ. Ба ингээд юм хийлээ болчих жоом шүү. Энэ өөрөлд хийсэн хэрэггүй. Галзуух нь бол бивс хэрэггүй бас. Аа энийг намайг энэ амар таалагдахгүй нэс юм. Энийг зарчээ. Оронтны гутлын аа юу төвчээ. Shoe cabinet. Аа ч оолын shoe cabinet гэж өвт юм л да. Уулын бол. Аа энэ чи ямар гоо юм бэ? Эн чинь манайха шүү кемнэт гэж явд юм зү. Энийг намайг хаалхан хүүтэнд утны тавир тавиг байдаг хүмүүст гэсэн. Энэ тавьсан байх шүү би. Өөр аа тийм энэ том өрөөнийхөө болонгуудад нөгөө миний өмнөх юундаа тавьсан. Аа гэрлийг тавьчаач. Энийг намайг нөгөө гэрийнхаа болонгууд тавьчих гэдэгэд байсан. Ямар ч хаалт. Амбас тэч юу. За өөрч намайг яа гэсэн мэлэ. А тийм хүмүүсийн цонхоо бүглэгдсэн байсан. Энэ манайхан бүгд боломжгүй. Энэ тоглоомны ганц хийж чаддгүй зүйл нь би энэ цонхыг зарч чаддгүй мэлээ. Би уулан зарж болох ах гэсэн чинь болдгүй мэлээ. Тэгэхээр энтэйгээ хитүүлээ тассан цохоос үр арга байхгүй. А тэгээд энд ч нэг намайг хааллах хийчих гэсэн. Тэгэхээр би энэ хоёрыг зарч чадахгүй болоор энэ хоёрын дунд хааллах хийчихээр арай л цаашаа нэвт болчих юм шиг санагдаад байгаа. Яг хөө хийж болол доо би энэ харийг нунагаад. Гэтэл тэр надад яг хөв хүндэлтээс надад жоон таалагдаагүй. Тийм болоо трийг хийдүүл юм. Тэ. За тэгээд ямар ч та нарыг хийгээ. А том өрөөндөө нэг босоо гэрэл тавиарэ гэд тэгсэн байсан. Энэ амар дизайн л юм шүү. Гэтэл одоо баг босоо гэрэл хийх гэж байгаа ч үгүй ч юм за зүггүй. Энэ оо. Оо зөвхөн хайж дахиад нэг чи. Оо.
Not bad. Амар гэгээтэл болчихлоо. Та тэгээд өөрийнхөө өрөөнд болохоор энэ хивс арай биш юм аа. Хич тавиад. Ингээд тавьчихсан юм лөө. За тэгээд дараагийн та нарын хийгээдсэн жүжиг болохоор намаа консол авчих гэсэн. Тэгээд Xbox Station-ийг дээр авах гэсэн. Тэр консол хараахын тоглоом дээр байхгүй гэдэг надад яг ийм хоёр төрлийн консол байгаа бэ нэлээ. Тэгээд би энэ нь болохоор яг PlayStation 4-ийг жоохон дөрөөц, энэ нь болохоор Xbox-ийг жоохон дөрөөц юм билэ. Тэгээд амьдрал дээр надад Xbox байдаг болохоор би Xbox-ийг аваад тавьчихъя гэж бодлоо. Яг нэг Xbox сурах уу? Xbox юм шиг санагдаж байна та. Тэгээд энэ нь болохоор PlayStation юм шиг. Эсвэл хоёрыг наваад тавьчих юм уу? Амар өнгөрөө tie. Одоо за хоёрыг наваад тавьчих. Айгуул тэгэхгүй үс нь одоо нөө Xbox авчингууд PlayStation таалддаг хүмүүс нь уурал одоо л. Газар контрол байд юм лээ. Аа, окей. За энэ баг. За энэ ингээд юу шүү заяа. Энэ ингээд Xbox-ын контрол авцаа юу. За PlayStation-ы контрол ирээд л хаа. PlayStation чинь нүрэ ямар контрол үүтгэж лээ. Ийм хийж дээм үү? Нэг чинь контрол за ингээд хийж дээв. Ингээд за ингэ та нарын хэлснээр би консол авцсан заяа. Тэг бас контроллер авцсан. А тэгээд намайг энэ зургийнхаа тавир дээр удирдлаг тавьчих гэжсэн. Энд ширэн дээр намайг удирдлаг тавьчих гэжсэн. Тэгээд би удирдлагыг тавьчлаа. За тэгээд өөр чин намайг контроллер авч тавь гэсэн. Контроллер авчлаа. А тэгээд бас бууга сейфэн дэж гэсэн. Нэр тэр хамгийн зүг санаа юм билий. За. За. Аа тэгээд энэ өрөөнд амар их юу байна гэд нэг хүн тэгсэн байсан. Хаалга амар их гурван хаалгатай гэж. Би энэ хаалгыг бол яг хаалтан дарж болгочихсон. Энэ ханыг бол нураачдахгүй учраас энэ нөгөө байшингийн өөрийнх нь үндсэн хаан болохоор би нэг нураачдахгүй. Яг тэгэхээр би яаж болох вэ гэхэл би яг энийг устгаж болно. Тэг энэ хоёрыг нэгтгэж болно. Шэ энэ хоёрыг ингээд шууд ингээд салангат болгож болно. Угаас гаражнаас өөр бүрүүрөөр орох надад хэрэг байхгүй болохоор ерөөсөө би энийг зараад оронд нь хан байлаа. За одоо ингэнгүүтээ би энийг будах гэсэн чинь нөгөө одоо будгаа болохгүй цаач. Энэ одоо ямар ч өнгөнд бийс юм. Wall paint. Нави энэ л хатаад бол энэ л гэж найдаж байна. Мөнө оп яа момент за окей за яг ийм болж болж юм тэгэхээр би энэ кивлийг аваад тавьчихье. За энд гэдэг ханд бол юм татаад байна тий. 2 hours later. За хандаад ямар зартай юм бэ? Энэ яаж юм? За зинглэвч. Арай л хас харагдсан. За ингээд нэг миний өрөө болол болж байна. За тэгээд намгийн бүдэнга солихгүй мэн бүдэнг өнгөө таалдахгүй гэсэн надад таалдаад байгаа болохоор би солихгүй. Зак миний ажлын өрөө та нарыг хүснээр болсон байх гэж найж байгаа. Бууга сейфэнд ээцэн. Аа, нүүрчэн дүүдрэлэг авцсан, консол авцсан. Окей. Тамуронд гэрэл тавьдсан. Аа, хаан булангууда гэрэл тавьсан, хивс тавьсан. За, окей. За. За тэгэхээр дээшээ гарахаар болов одоо. Намайг надад бол нэг энэ өрөө би өөрөө ондлох өрөө болгоё гэж бодсон байгаа. Энэ өрөөг юу болохоо сайн мэдгүй байгаадсан чинь нэг хүн болохоор номын сан болгочих гисэн. Тэр айдиа маш гоё таалагдсан. Тэгэхээр би энэ өрөөг номын сан болгоно. Аа энэ бол мэдээж нойл. Энэ бол сториж. Окей. За өөрөө сонгоны өрөөнд зөвхий гэж бодож байна. Ямар ч юм ийм гачин юу тах бай. Цагаан зэрлчээ. За өрөөнийхөө ундлагын өрөөнд хана ямар өнгөөр бодох вэ гэдэг бас амар тип байх бол шаардлагагүй байх тийм учраас би энэ юм гэсэнлээ. Энэ юм ямар цаг гарэ. За ундлагын өрөөний өнгөний төгс өнгийг би нэг юм хөшиглээ. За өөр бус дөнгүүдийн гээд харъя л та. Энэ өнгөнүүд нэг энэ өнгөнүүд бүр амар зөөлбөн зөө бүр амар зөөлбөн. Энэ өнгө болохоор итгэхийг гаж тэтэд энэ өнгө болохоор бүр нүд өвтөхөр гоостой. Пост пинк болоод явчихвал бүр гажиг болоо явчихна. Сааны yellow болохоор нэг жоохон тийм амар хурцлуулаад явчихна. Энэ өнгө бүр амар муу харагдчихэ. Энэ миний ажлын өрөөний өнгө. Яг хоойн blue blurry red badge болох байсан юм байна те.
энэ ногоон бол амар муу харагддаг. Тэгээд ямар хав хар өнгөөр үзүүлдэг юм биш. Харин шала яат дим билээ. A few moments later. Гэрл ин байхад болттай. Yeah boy. Аа тэгээд мэдээж би хивсэн гэвэл 50%. Та нар хивс үү? Жил шүү дээ. За тэгээд ор бед. За би бол ийм орн дээр бол удахгүй. Ганцаараа эмчтэйгээ бас удахгүй. За манай хуучин байшин бол энэ ор байсан. Дабл бед. Энэ бол амар том бед. Энэ минь бол миний нэг модер гэдэг үг бол алдагд болоод хайчих байгаа. Энэ дотор л онтой дөө. Тоглосон. Тэгэхээр би энэ ороо сонгож байна. За артлынхан энэ ч нэг байхтай зүгээр юм. Ингээд авчвал яах вэ? За яаж болох вэ? Ингэж болов уу? Энэ чинь сорч ирээд. Голлуулж тавиад тэнгуут энэ хоёр талд нэг орны хордлтдаг юг чинь юг гэдэг хүлээ. Тэрхээ авчихъя л да. Cabinets. Dresser, no, hanging, no. Shelves, large. Надад нэг юм нэг хувцсалх. Хувцсны шүүгээ бол хэрэгтэй юм байна лээ. Жохон dark. Яагаад ингэ dark, dark гэдэг юм тэлэр. Өглөө өөрөө амар юм тод бахам бол муухан. Lamps. Тэс надад нэг амар сонин амар сонин санаа толгойд шууд гинт ороод ирчих واخхой. Тэрсээ амар гинт ороод ирчих واخхой. Тэр юу вэ гэхлээр штэ тэ. Энэ сайны энэ дээр өмдөг ин гэрэл хэр урт вэ? Бинес. Шия why no? Why би чамаг ае. Дахиад нэг. Өнгөнийх нь юу ямар байсан? Нэгэл. Окей. За. Алло. Яагаад тасахгүй байна? Тэгвэл switch. Аа, энэ өдрөх юм байна. Хай. Ва. За, ингэж чам цай. Тэнгүүт энийхээ доор нь би нөгөө нэг орны хажилт дээрдик юм таа. Тэг энэ л дээ. Бараг л тэгээд яа иймэрхүү тийм байхгүй. Гэт энийх нь одоо нөгөө талаас нь би сайлтал авч одоо энэ нь гэдэл хүн гэж байгаа. Гэт ингэж тавьчихаад одоо нэг хивс хэрэгтэй тий. Яг энэ орныхоо үнэтэй адилах хивс одоо нэг хивс сонготой ажих нь амар муу. За би тэгвэл энийг тавьчих юм лээ дээ. Өөрөө ханныхаа өгдөөд. Зөв. Окей. За тэнгүүд одоо би энэ босоо гэрэл та нар угаасаа нэг гэрэл авч хий гэд ярьж байгаа байх. Би гэрэлээ нэмэн мэдээж энэ яа гэвэл би энэ хоёрыг энд тавил арай зөвхөнчтэй биш юм шүү. Яа, яг энэ тэгэхээр хаймер бол үнэхээр гэрэл гээтэй болж чадлаа. Көгшчүүл жоохон төгшөж орчих. Энэ кивс надад таалагдахгүй байна. Энэ кивс надад таалагдахгүй байна. Би нөгөөтг нь авлаа. Энэ яа дэ? Тэгвэл ажлын тустай өрөөтэй байж ийж өөрийнхөө үндлэгний өрөөнд бас ажлын ширээ сандал тавихынч бас хайш энэ юм байна уу саа. Нүрэ бодох. Юу хэрэгтэй болов? Энэ байж болно. Энэ байж болно. Ялангуяа нэг юм нэг. Ингээд
Ингээд. Ингээд. Амар тийм гоё том тухтай ганц шиг арамт шиг байж болон зөө. Энэ үүсэ ганцхан байхад л болох юм шүү. Тэнгүүд энд нэг од нэг өглөөсэр ил тээ. Энийг л хайд уу, энийг л хогдох гэдэг билүү. Өглөөсэр ил энд нэг ая кофе уучаа тээ. Кап байна уу, кап. Кап, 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 кап. Хүмүүс харуулчлаа. Цагаан хайг. Тавайл тээ. А, нэг ширээний ном байж болно тээ. Бүг. Spooks have drifted in them quite a Оо. Хэ? Тэ энэ дээр сайн шат нам уншнаа. Тэнгүүтээ. Тэр дээр болохоор A few moments later. Энэ хэр том зураг бай. Гайгүй том юм шүү дээ. Юу гин бүл тавьж тийм билүү. Гэт. Би тэр хоёр дээр нэг юм тавьмаар байна. 2000 years late secrets за окей за ингээд та би энэ тохо ишин тавьд хүчи энэ нэг юм тэ нэг гайг тийм байж хат за үдний хэсгийн гэрлийг ламп гэрлийн асуудлыг надаа амар дайжгүй санаа төрцөн залууса тэгэхлээр байна шүү дээ тийм ээ би энэ гэрлийг хит хит бай мэнийгийн дара эг хоёр энэ хоёр гэдник гэдник хамарт л за хийлүүдэггүй гэрл хийлүүдэггүй ингээд тэнгүүтээ яг би энийхэн дизайны сайн нэг урт гэрлийн олоо дацаа тэнгүүд би энийгаа ямар богино юм бэ гэт тавьчи заяад тэгтээ байж энэ нэг доор нэг юм тавих хэрэгтэй байна. Furniture. Тэгэхээр оронд нэрээ өөр гэрлийн зүгээр л энэ л зүгээр л юм шүү дээ. Нэг ингэ захтуулж тавиад дээр нэг цэцэг тавьчих. Ярдин мо Гэт А энэ дээр би болохоор энэ жижигэн цэцгүүд хийлээч. За, энэ яг гэд ингэж болж байгаа юм шүү, тийм ээ. Ингээд тэнцэнэ номтой ширээнийхээ номыг энэ завчна. Өө, ном унтсан байна. За, ингээд тэнцэнэ би хувцсны хаяутай а хөшг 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 2 hours later За. За, ерөнхийдөө миний унтлагын өрөө гэвэл геймерхүү боллоо. Аа, энэ гэрлэр энэ хоёр нь гараар унтрах. Энэ гараар унтрах юм байна. Энийг засч болдог байсан ч болоо. За, яах вэ? За, ийм байна зөө. Ийм байж болж байна. Аа, эсвэл энийг богиносоод энэ дээр тавьж болж байна. За, тэгээд. За, тэгээд та нар өөрсдөө мэдгэвтэй. Мэдгүй одоо ингэж байхаар надад л амар дайчуу санагдчихэв миний унтлагын өрөө. Тэгтээ энэ унтлагын өнөө та нарааш бүл тоглоод байна. Надад л дэжгэ аваач болов л тээ. Энчэний юм нэг шуургалтай тий. Тэгээд энчэний юм нэг кофений ширээтэй. Энэ аяг нь холсон угаад дууцсан. Тэгээд энэ дотор хувцснууд байгаа. Энд дээр мэдээч ном дээдэг өөрөө нэг хөргөн хөргөн цэцгнүүд байна. Энэ нэг жижигхэн удаад байгаа юм шиг дац хэрэггүй мэн. Энэ өрөө гэнтэлчээ. Би энийг заавал солиод авах надад шаардлага байхгүй гэж бодож байна. Тэгээ энэ бол амар муухай болсон юм чам би нэг боллоо. Оронд нь би toilet. Тэний амар жижиг юм аа. За. Бат. Аа энэ ийм юмних юм биш үү? За энэ л баг хамгийн түг юм чтэй.
Sehr. Okay. Ach, Anna. Ach, Anna. Арил тодлаа тий. Шал байх болж байна. А энд тий тойл алга тойл тойл. Аа, нуур гэж хагаад тойл гэж. Энэ тоглоомны тойл нь жоохон алдаа тий. За, тэнгүүтээ хана гэнэлч та. За за амар залхуурсан биш. Амар өвөрмөц нэмэлт болчихлоо. Амар өвөрмөц. Тэг ингээл болж байгаа юм биш үү? Окей. За бусаа. За. Ингээд одоо энэ харин энэ нэг хевсэж харин аваачи. За яг нь шал бол яг болох юм гэсэн үү? Энэ зургийг мэдээж авна. Аа энэ гэрлүүдийг солилцно. Энийг бас автална. За, кодтара даатлын өнгийнхоо өнгөтэйг адилхан өнгөөр хийчихье. Wall paint. За. За. Дэлгүүд хэсэг л боллоо. Энэ шатны барил зүг солихаар байхгүй. За, энэ өрөө болохоор би яа мар чимптэй. За тэнгуут шалан нас нэг иймэрхүү байхгүй болохгүй. Окей. За тэгээд тэнгуутээ би нэр ингэсэн энд ингэ саунд тавь саунд болчих юм шиг үү? Э? Is this it sound? It sound юм шүү, э? Окей. Амар it sound бэрцэн үү? Сайн зүгээр хааны нэм үүтэй болсныг харамгуутай зүгээр надад зүгээр л цэвэр саунд боддог. За, окей. Ингээд окей. Тэр мөртөр мэдэр хэрэгтэй. Нэг. Хоёр. Окей, ингээл хаалгаа солиход юм биш. Оо. Окей. It's sound. It's mini sound. Гэвч өөрөө гэвч sound text болчихлоо шүү дээ. Оо, за. А, яг энэ үрийг people юу болох вэ гэж бодоодсэн. За, окей, эцээ. Өөрөө манай. Э? Номын сан болох үрөө байгаа. За, би энэ үрийг ер нь номын сан болгоё гэж бодоод байгаа. Одоо өөр ч үгүйс юу болох вэ? Ямар PC ололттой юм биш. За, тэгэхээр ямар сэн далаг хөшийг авчий, цонхын газ цэвэрлчий. А те хааны пластик нэгсэн. Пластик. Энийг одоо энийг л явах та тий. А is used plaster. Oh. Okay. Oh. Oh. Nice. Заагаад ингэ хаан оо энэ өрөөнд угаасаа ингэ л үүдсэн шүү дээ. Okay, за одоо би энэ хааны бодно. Надад чинь кийн өнгөр бодсон. Би өрөөг энэгээр бодчих юм уу гэж хаадаг. Ийм улаан өнгөөрөө дуудах юм л үү гэдэг байлцсан. Мэдгүй ингээд бодоод хахад эцээцэд би өөрөө жоохон юм dark өнгөнд дуртай байна л та чаавс. Одоо л тэрийг аз тоглоом дээр хийчихдэг. За ингээд босчлоо. Энэ хивс бол үнэхээр баг алж ийм өдөг юм байдлаар. Тэгэхээр floor floor. Энэ яд юм бол энийг өөрөө зүрдэн ашиж үзээгүй. I think it's not bad. But fucking би энийгаа дахиж хийх хэрэгтэй болчихгүй байх. За яг.
Гээд одоо надад 50 хэрэгтэй. Номын 50. За тэгэхээр би өөрөхийдээ бол ингэж бодлоо та. Энд ч нэ манах бол тийм том хотын номын сан мо ямар нэг сургуулийн номын сан бол биш юм чи. А ингээд зүгээр энд ингээд номны 50-уудаа байрлуулчихъя. Тэгээд энэ дээр энэ чинь нэг байрлуулчихъя. Тийм бол маш их номтой бол байхгүй шүү дээ. Тэгэхээр би яах гэж нүгэлээр интернетээр би ном байрлуулна. Би энд болгоор софа тавьчих гэж бодлоо. Хүмүүс бас зогсож байгаад ном уншихгүй шүү дээ. Энэ хамаагүй хэцүү. А уудандээ нэг уудны 50 байгаадсэн шүү дээ. Үнтэн нэг чи. А мэдээж нэг бин. Хэрэг болох байх. Үнтэн. Чи. Гэ за өөр мэдээж одоо клок хэрэгтэй. Хааны цаг. Ок. Амын сангийн цаг юм чи бас. Кимэрхүү байх. Тахалта. Энэ баг ингээд үрцэн юм даа. А би ийм гэрэл тавьж болох юм байт. Яа, орой ном унших юм бол мэдээж номнуудыг гэрэлтүүлэх хэрэгтэй. Эд та ичээний чи. Ва энэ дээр нэг ширээний гэрэлт таад байна. Ширээний гэрэлт таад байна. Мхм. Окей. Тэгээ боллоо л төч. Окей. За одоо би номнуудаа үрхэж боо юм болно те. Тэр хэсгийг бид төрж гэн катлын яа гэвэл мөрх маш их ажилтай юм уу гэсэн номнуудаа өрчөөд эргээд олцгаая. 2000 years late. Вэтикэр залуусан. Хана. Номын сан давтан байл. Аа манай байшингийн номын сан байна. За за тэгэхээр хэрхэнтэй би та нарт бүр бизнесэн бүр гадаанаас орж ирээд бүгдийн танилцуулгыг хийвлээ. За тэгэхээр хэрхэнтэй гадаанаас нэг юм их байгаа. За тэгэд гадаа хана бууд гэсэн байсан. За тэрг бол би үнэхээр үнхээр хийхэд залах урж гин. Тэгээ тэгэх юм тийм бол гадах бүгэнг үзэмчтэй би нэ харьцмаар ямар ч гэсэн манай байшин бол гаднаасаа маш том. А тэгээ бус тийм бус ойр ойрч байшинтай харьцуулгад гэсэн үнхээр том зүгээр ганц дутагдал нь энэ маш байшингууд машин тамбай манах байшингүү. Зэг тэгээд манай гэрлөө орох юм бол энэ хитэ ингээд маш гигилэг гэрлэр зодж байгаа юм хэд бол за тэгээд одоо энд байгаа манай тоо гэрийн тоо шиг монгол гэрийн тоо шиг ингээс ан гэрэл байд за тэгээд гяг орж ирдүүд нэр ийм гоё дизайн л юм өдөр дизайнтай гэрэл байна за тэгээд энд ингээ хувцас өлгөөд гутлаа ил орхиод гэрийн исах улаан хийсэн тэгээр алхах нь орно а тэгээд юу зачтууд ийш ш суун энэ цугаа тийш зургт үзэн за тэгээд энэ доор нь гоё гал хасан тэ Крисмас өрөө ч юм уу зөөр ингээл гэрүүл дээр ингээ галын их мара сайхан тайвшаа цууж болох юм за тэгээд манай цаг манай галзуухай. За энд бол ингээ хоолоо бол би бол начигнуулна. Ингээ начигнуулаад ийшээгээ тийм ингээ бөөндө сайхан идээд зургтаараа сайхан намайг үзэн. Аа. Сайхан намайг үзэн. За тэгээд ийм байна. За тэнгууд ингээд хулаан хевсэр явсараагаад. За тэгээд одоо ингээд би зочд оруулж ирлээ. Зочд ийш суулаа. Би бол ийш ингээ алгалчихсан. Яасан бэ гэс чи миний өрөө. Перфект. За энэ бол миний одоо ажлын өрөө. Бэн. За энд би бол ажиллаа хийн Xbox PlayStation айлалын нэг нэг тоглоно те. Тэнгүүд энд ингээ ажиллаа аваа энд ингээ сайхан CS:GO тоглоод бичлэгээ хийн webcam microphone бүгдэрэг байж байгаа. За тэгээ safe safe дотор буу байгаа. За тэгээ найзтайгаа ярих юм бол энд бас те хөлбөм хурган хөлбөм бүгд тоглоно. За тэгээ өрөөнд жоохон байж син чи ёо амар бөхчмдөөд энэ воо гар загаар амсгалаа за за гадаа харахгүй ингээ айгаа буцаага тоглоо. За энэ бол миний өрөө. Зэг тэгээ дэшээ гар цай дэшээ гарахаар бид юу гэж жовл пүм. За манайхад ерөөсөө ингэ гэрэл нь бол ингээ автоматар асаад тастаад явчихдаг амар тогны юм л тээ. Инглээ доотлон ингэ ласлаа. Дэшлээ дэл ингэ ласлаа. Гэт би байхгүй ч намаа шууд мэдэрдэг ингэ таардаа. Оо. За за манай коридор. За ер нь бол коридорыг бол би маш тийм гигэлэг байлгахаар шийдсэн.
За тэгэхээр энэ дээр ерөөс ингэж ерөөс тал талд бол гэрэл байгаа та нараа анзаарч байгаа бүх ордог өрөөнүүдийн үүдэнд бол гэрэл те. За тэгээд хамгийн эхлээд одоо ингэж дээш гарлаа зүүрглээ саун. За ийш ороод ингэж сайхан ороо сайхан гэрлийн асаага те. За саунд ингэж сууж болно. Чиний хөвтж болно. Энд чинь сайхан энийг асаага сайхан ингэж саун. Окей. За саунаас гарлаа. Ийш чигээрээ миний унтлахыг өрөө. За миний унтлахны өрөө. За миний унтлахны өрөө бол ерөнхийдөө бас л харахуу dark талтай. За маш классик шидэлтэй байхаар оролцсон. За ерөнхийдөө гэрэлний тохижуул мохижуул юу нэг иймэрхүү тэг ханда бас тий бас ширээний хөөрхөн номнуудтай, цэцэгнүүдтэй, ширэн дээр нэг кофе уугаад нэг ганц ном унш, тэнд релакс хийдэг. За тий орон дээр нэг унтаад өглөөс ирлээ босдог. За миний өрөө гэвэл нэг иймэрхүү. Миний хувьд бол маш таалагч байгаа. Миний мэдээч миний хейтерсүүд бол таалагдчихгүй те. Миний хийж байгаа юм болох үсээ бид нар таалагддгүй. За энэ зураг бол маш хүч хүчтэй. Юу вэ гэхээр энэ дээр нэг амтан доор нэг машин байгаа. Тэг болоо. За тэгээ дараагийнх нь өөрөө болохоор номисан. За номисангаас би их тийм гоё шийтгэж өөрөө бодоод байгаа бүх өнгөнүүдийн усал та нарт талж харагдаж байгаа. За энийг зарч. За ингүүд ингээ өнгө бүл ингээ те бүдэн бүдэнгийн өнгө ингээд юм уу харагдаж байгаа. Тэгээд энд бол өстө буман ном байгаа өө өстө зөндөө ном байгаа. Тэгээд за ингээд номнууд байж байна. Тэгээд манай ханы цаг тэг ханы гэрэлнүүд манайх гэр хорхон бас маш тийм гэрэл гээл болсон байшин харагдаж байгаа. Зэг тэгэхээр номын сан бол нэг юм их хөө. За тэгээд номын сангаас гараад ийшээ 0 байгаа. За 0 бол ерөөсөө байдаг л 0. Чулуугаар ханы чулуугаар хийсэн. Би өөрөө чулууг нь овоол хийсэн. Аа ашлахтал. Энэ унтраалах гэсэн юм чирэг унтраалах. Зэг тэгээд манай байшингийн хамгийн сүүлчийн хэсэг болох та бүхэн басаа. Би сая та нараас анзаарсан баг. Би сая эдтрийг үзүүлчихэнгүүт ийшээ орохгүй шууд дээшээ гар авцгаа. За тэгээд энэ өрөөнд юу байгаа вэ гэхлээр за хэвлэ орж үзцгээе. За бас л гэрлэр зодж байгаа харагдаж байна. За тэгэхээр энэ машин дээр биш энэ машин дээр энэ тоглоом дээр машин худалдаж авч хараахан болдоггүй юм байлээ. Гэхдээ би тэгэхээр гаража машингүй юм чинь өөрөөр юугаар ашиглаж болох вэ гэхээр би доошогоо зөөр байхгүй те зөөрнийхөө оронд би ингээд сторэж хийцэн. За тэгэхээр энэ төр одоо юм ирээдлжилсэн юмнууд байгаад байгаа хэлэн дээр бүгд тэ хоол хүнснүүд одоо худан хадгалалт тестэг хоол хүнснүүд байгаа. За тэгээд юу ч болоод те ямар нэг аюул явдал гарахад одоо ингээд надад дэлгүүрүү таахад те одоо энэ коронавирусээс болоод бүх дэлгүүр хаалаа гэж одоо надад бол хитэн сар жил үндэсний нөхцөл ингээд байгааг та нарт харагдаж байна. Тэгээд энд ингээд жишээ нь одоо энд ингээд тунаа загс байна. Энд ингээд шүл байна. Энд өгөрцөй, митбол, будаа гэх мэтчлээ. Тэгээд энд бол мэдээж маш их бас хэмжээний ус байна. За энд бол хамгийн нууц хэсэг заа би амар нууц хэсэг. За энд бол одоо миний те ямар нэгэн болох байхад бас тий буу муу Америкт бол яг нөө нэг буу эзэмшиж зөвшөөрдөг гэхээр бас тий миний дуун та буу байл миний шотган байл за тий энэ хутгнууд бол зүгээр л шал судлаа сүр нэмжаа тий энэ халбаг харин энд юу гэж явж байгаа гэсэн сайн мэдхгүй ямар ч гэсэн ингэж төрчээ за тэгээд энэ болохоор хөрөө байна за нэг иймэрхүү за тий би сториж болгоод ингэж тохижулсан байна. За тэгэхээр ерөнхийдөө манай house tower маань энэ төрөөд өндөрлөж байна. За тэгээд ямар ч гэсэн манай house бол миний хувьд бол дуун дайжгүй болсон юм шиг санагдаад байгаа. Номисан. Наш. Ордлогны өрөө. За бас тэгээд миний ажлын өрөө. Иймэрхүү харагдаж байна. За тэгээд үн бичлэгийг энэ төрөөд өндөрлөе гэж бодож байна. Бас нэг 2 цаг орчим рекорд болсон байна. Тэгээд ямар ч та нарт нэг 30 минутын орчим рекорд болгоод багсгачна. За тэгээд өнөөдрийн чинь гол ийдсэн чинь одоо энэ өрөөлөх юм да. Эсвэл ингэ чад тусчих уу? За ингэ чад тусчих. За тэгээд өнөөдрийн бичлэг энэ төрөөд өндөрлөе гэж бодож байна. Тэгээд ямар ч гэсэн бичлэгээ дуустал нь үзсэнд үнэхээр их баярлаа. Лайк,
subscribe, share хийхээ битгий мартаарай. Тэгээд subscribe дараад хажуудлаад хонхыг дараарай. Тэгэх юм бол миний дараа дараач stream болон бичлэгнүүд танд notification хэлбэр очихоор та нар миний бичлэгүүдийг цаг алдахгүй хүлэн авч үзэх боломжтой болно гэсэн үг. За тэгэхээр subscribe дараарай. Хэдүүлээ 50,000 хүрэхэд маш ойрхон байгаа. Тийм учраас subscribe. Тэгээд бичлэгэндээ like дараад доор comment зэрэг санал хүсэлтээ үлдээгээрэй. Тэгээд ямар ч гэсэн миний энэ өнөөдрийн тоцоолт таалагдаг хүмүүсээс зөндөө байх, таалсаг хүмүүсээс зөндөө байгаах, тэгээд ямар ч гэсэн тэр хүмүүс хандж хэл таалагдаг хүмүүс хандж ирэхэд энэ бол би өөртөө хийсэн байшин, та нарын байшин, та нарыг хүндэж байгаа байшин чи би хийж өгөөг болохоор тэрэн дээр битгий нэг тийм амар сериосны хандараа гэж хэлье. Заг тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгээр уулзцаа, бичлэг контентоор уулзцаа, тэгээд ямар ч гэсэн хичээл сургуулийнхаа ажлынхаа хажуугаар ингээд бичлэгүүдээ ямар ч гэсэн 7 өдөрт нэг бичлэг тогтмол оруулаад явахыг хичээж байна. Заг нэг тийм л байна. Тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгээр уулзцаа. Teach you a peace out.